нэгэн даргуулыг хүчингүй болгосон гэж одоо мэдгдсэн байлээ. За энэ бол их тодлаа. За энэ баримт материалыг бол намайг байхад бол гаргаж ирж олоод, за миний хөгжүүлсэн чиглэл бол нэгэнт энэ нь олдохгүй юм бол өрсөлдөөний тухай хуулийн 27-гийн 2 заасны дагуу өөрийн хөрөнгийнх нь одоо 5 хүртэл хуваар нь торгоё. Өөрийн хөрөнгө нь 54 орчим төгрөг болж ирсэн. Миний тооцооллоор 5% нь бол 2.5 тэрбум болж ирсэн. А гэтэл хариуцсан байцаагч одоо өмнө энэ цугаад мэдээлэл хийж хариуцсан байцаагч бол энийг захиргааны одоо хэргийн шүүхтээр явж байгаа санамсаргүй хавцсан материалаас энэ тоо баримтыг би олсон гэж хэлээд зургийг авлаа гэд надад вайбраар зургийг нь явуулсан. Бас сонирхсон сэтгүүл чинь харж болно. А гэхдээ тэгж явуулахдаа хоёр дахь хуудсыг нь явуулсан байна. Эхний хуудсыг нь хаана байна гэсэн зургийг нь авч амжаагүй маргааш авчрыг гэд энийг авчирсан. Эхний хуудсыг нь харахад яг манай байгууллага дээр 12 он дээр үлсэн материал байсан. Их хүн шудраг өрстөө эргэлгчийн төлөө газрын архивоос алдагдсан ийм материал. За энэ материал байсан учраас энэ дээрээс тооцоо хийгээд 2.3 тэрбум төгрөгөөр нэхийг торгсон.